Нөө Батлгэр гэдэг. Намайг Ууган Чимэг гэдэг. Манайх 4 хүүтэй айл байгаа. Аль болох ер нь чөлөөтэй хүнтэй одоо санал бодлоо ерөнхийдөө чөлөөтэй илэрхийлж Өөрийн гэсэн одоо тий байр суурьтай өөрийгөө илэрхийлэх хааждсан одоо илэрхийлэх чадвартай байгаас гэж боддог. Ер нь бол бит хоёрын хоёулынгийн дөрөв аав нь аягүй сайн ном уншдаг. Ерөнхийдөө уншсан номныхаа талаар хоорондоо маш сайн ярилцдаг. Хоорондоо ингээ ярилцдаг учраас хүүхдүүд маань илүү ном унших дуртай болсон. Судалгаагаар бага насны хүүхдүүдийн дунд альвааг танин мэдэгт нь гэр бүлийн гишүүд нь хүүхэдтэй дэмжлэг үзүүлдэг 57.6%. Гэртээ 3 ба түүнээс олон хүүхдийн номтой хүүхэд 28.6%. 2 ба түүнээс дээш төрлийн тоглоом түүнийг орлуулах зүйлээр тоглодог хүүхэд 65.1% байдаг байна. Орой 10 цаг гэхэд бүгд хүүхдүүд унтсан байх хэрэгтэй байдаг. 10-аас хойш зурагт үзэхгүй, 10-аас хойш зурагт үзсэн бол маргааш нь одоо зурагт үзэх одоо 2 цагийн хугацаа байлаа гэхэд тэрнээс нь одоо багасгадаг ч юм уу тийм ээ. Тэгээд тэрхээр хүүхдүүд яг 10 цагтаа унтдаг болдог. Асуудлыг хэрхэн шийддэг вэ гэхээр ерөнхийдөө бүр аргадаад болохгүй бол нэг орхичдаг. Одоо манай баг маань одоо 3 настай учраас маш зөрүүд. Тэгээ орхичоод манай баг маань одоо тэгээд өөрөө үрж ирээд ааваа би тавьширцсан, ааваа миний өөр гарцсан гэдэг асуудлаар ярилцсан. Одоо их нэртэйгээ зөвшөлдсөөл хүүхдүүдтэйгээ ярилцаал. Тэгээл за энэ болно, энэ болохгүй. Болно гэсэн юмдаа бол чадхаараа амлалтандаа хүрэхийг хичээдэг. Ерөнхийдөө орондоо ярилцдаг л гэж ярилцаж ойлголцдог гэхийг хичээдэг. Манай улсад 1-ээс 14 насны хүүхэдтэй эцэг эхчүүд сахилга хүмүүжлийн арга хэмжээ авахдаа 33.2% нь бие махбодыг шийтгэх хүмүүжлийн аргыг хэрэглэдэг. 40% нь сэтгэл санаагаар дарамтлах хүмүүжлийн аргыг хэрэглэдэг байна. За бид хоёр хүүхд хүмүүжил дээр бол одоо нэг талд байж чаддаг. 4 хүүтэй айл мэдээж өдөр тутам асуудал гарна. Жишээ нь хэд манай хүүхдүүд утас бариана, зурагт үзнэ, тэрийг нь хоёлаа аль болох ярилцаад цагтай минуттай хугацаатай байдгийн ямар нэг юм цагтай минуттай хугацаатай байдаг гэдгийг ойлгуулад ярилцдаг. Эсвэл нэг нь уцаа өгчөөл нэг нь уцын үгээ чи зурагт үзэж утас үзүүлж болохгүй гэдэг ингэх ч юм уу тийм юм байдаггүй. За хэлсэн л бол энэ үгэндээ хүрнэ гэдэг юмыг л ойлгуулах гэдэг. Тэгээд тэрийг ингээ ойлгоод эхлэхээр хүүхд маань за чи өнөөдөр ийм буруу юм хийсэн байх шүү. Энийг ахиж битээ давтаарай гэдэг юм бол одоо юу гэдэг. Заавал би давтахгүй гэлдэх юм бол манай хүүхдүүд ер нь их айхтар давтаад идэв. Яг ингээд амлалт өгöd. Гэх мэтчлэн ингээд болвол үлгэрлэж те бүр боломгүй бол одоо ингээд тайлбарлаж хоорондоо ярилцаж ингэж явах хичээдэг. Ингээд өөрөө болвол үлгэрлэхийг боддог. Энэ мэдхгүй дээ, энэ чадахгүй дээ гэхээсээ илүү энэ нь ийм шүү, тэр нь тийм шүү гэж ярилцах нь одоо манай гэр бүлийн эрх хэм зорилго. Тэгэхээр та бүхэн бас хүүхдүүдтэйгээ их сайхан ярилцаад хүүхдүүдээ хайраар сайхан үлгэрлж амьдарцгаагаар айл гэж хэлье да. Хайраар үлгэрлээ.